За 3-2-1 нэг тэн хүмүүс нэг ийм асуулт өгдөг шүү дээ. Ямар нэгэн хөгжлийн бэрхшээлтэй ч байдığım юм тий. Би өөрөө хөгжлийн бэрхшээлтэй гэж боддог чинь. Чи дэгт ер нь өөртөө айгүй итгэлтэй юм нэ. Хамгийн их гомдж исэн үн хэмэл ээж аваартай амьрах гомд тийм л яг тэр үүд. Чичгч юм. Хэр итгэлтэй юм өөртөө. Тэгэд яг нь ялгалан хатрахад гэдэг юм бол нийгэмд л тэр тухайн асуудлуудаа яаж даван туулах вэ? Дүн тэр юм ч өөрөө мэдлэггүй байгаа байхгүй. Өө та нараа хөгчөөрөөс 10% л хараа нарж байна. За бараг л тэр нүг гүрэх мөрөвтөөр тэр мэргэ хурдан хөөцөлд. Бараг гингэл тасчихвэл яах вэ?